мацхан нуур хэм үзэгчтэй та бүдэн энэ өдрийг амгалан таяа. Төвлөлт төр телевиз сугаас иргэн явуулж байгаа онлайн ярилцлагын нэгэн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаар нэгэн сонирхолтой зөчн олж чамаа. Чикаго хотод үйл ажиллагаа явуулдаг Монгол Энтерс Медиа компаниг үүсгэн байгуулагч мөн Америнг цогт төслийн санаачлагч. За өөрөөл төмийн физикч мэрэгжилтээ ган тэгийн Чингис орлолцсоомаа. За цаг цагаар гүйж манай ярилцлагын дугаард орлолцсоо тань маш их баярлалаа. Та саахан аваад живэн үү? А та та сага оржч дээ. Сага орж байна. Хол сайхан мэдээний нэвтрүүлэг манай Америкс гаргадаг болоод дуудаж байгаа их олон хүмүүсийн буртай үзс нэвтрүүлэг болчихсон байх юм лээ. Та бүгдд бас амжилт хүсье баярлалаа. Нэвтрүүлэгт орж гараад. За, маш их баярлалаа. За, ер нь Монгол мен интрэст медиа болон оо Чингиз таныг бол зөвхөн Америкт байгаа монголчуудыг одоо дэлхийн одоо тархансоос монголчууд бол сайн таньж байгаа. А гэхдээ боломжтой дагао одоо хэд хэд аяслага одоо таньцуулаар их хийж бодож байна. Одоо өөригөө болон компани тухайн Монгол интрэст мэт компаний тухай товчхан тайлцуулга ягч. За манайх бол ерөнхийдөө Америк нэгдсэн улсад байгаа монголчуудын одоо энтертеймент хэрэгцээг хангаж урьдлогоор <успех> байгуулагдсан Монгол интрэст гэдэг Чикаго төвтэй компани байна. За ерөнхийдөө соёлналын үйлс ажил, хааны хамтлгын тогтолцоос 20 жилийн тогтолцоос хойш ерөнхийдөө олон нүдэд ажиллаудаа тагтмал нисээр gạo өнөөдрийн бүрэн зэрэг. Чикагод одоо төвтэй студиё байна би юу нэг төрлийн гохт мод гарагт хийдэг заага яг одоо бидгээр математик олимпиадын төсөл хэрэгжүүлээд дэд загвааж байна. Студиэсээ нэгтэлж байна. За өнөөдөр бидний ярилцсан бол үндсэндээ мөргэн цохор математикийн олимпиадын тухай. За энэ тэмцээний тухай айдлаа тоرش хийж бодож таа, энэ тэмцээнийг одоо анх хэрхэн яаж эхлүүлэв те эхлүүлэлт болсон шалтгаан зорилго юу эдлэр танилцуулж Аяахо Монголоос гарсэн хүүхдүүд Монголоосаа гаراء явчихаараа тухайн гадны ямар нэгэн улсад очоод тухайн Оросынхаа боловсролын системээр яг нэгэн боловсрол аваад явчиж байгаа. А тэгээд яагаад Монгол хүмүүсийн донд бол спорт юм уу урлагийн хүмүүсээр хоорондоо одоо нэгдэж тогтдог ийм арга хэмжээ нэг так яг академик түвшний боловсролын хүмүүсд ингээд нийлж бас орондоо уралдаж ийм боломж нь яг Монголоос гаراء явсан хүмүүсийн хооронд байдаггүй энэ орчныг бас нөхөх хэрэгтэй мэн гэдэг бид 2009 он хаатай ангийнхны 9 онд аа 2007 онд ах вегийн цахарник гэдэг олимпиадыг Чикаго хот юм голчдын донд хийжсэн. Тэгээд энэ ажил маань мууст их тахын өөрөө эцэг их нэр энэ их зүг юм байна гэдэг дэмжлэг их өндөр байсан учраас 2017 онд бид нар 2 дугау дагаа 2 дугау дагаа бол томроод Америкий нийт Америкын голчтуудын донд хийжсэн. Тэгээд энэ нь болохоор 2 дугау дагагийн нөрөвжөөд Вашингтон, Сиэтл, Чикаго, Сялт, Сан Франциско, Лос Анжелес Энверт ингээд салбаруудаага 7-р одоо хавтад зэрэг олимпиадыг зохион байгуулж ирсэн. Э математик олимпиад байна аа. Одоо энэ жил ойлгомжтой онлайнэр явах нь ойлгомжтой. Өмнө нь яадаг вэс ин персон хүүхдүүд ийж оролцдог байсан юм уу? Бас онлайн явах байв. Хамгийн ихних бол яг танхимаар хүүхдүүд ийж оролцоод танхимд байгаад бодлого тасаад бацдаг байсан ойлгомжтой ага. Аа, өнөөдөр цагаар хоёр олимпиад бол технологийн дэвшлийг яхан ашиглаад а бид нараа өмнө нь очоод одоо синхрон бадтар явуулж ирсэн нэгэн зэрэг а энэ одоо бид нар яг ингээд 100% онлайнаар нэгдүгээрт бол одоо цаг тахтай алба тоогоор дэлхийгэр тархсан Монгол хүмүүс бүгд өөрийн тодорхой цаг хугацаанд шалгалтыг онлайнаар өгөөд хичээл онголоор аваад дадлж сурч байгаа даваа тал үрчсэн байгаа учраас гурдах удаагийн олимпиадыг бид нар нэгэн цонхоор явуужаа юм чи зөвхөн Америкийн Монгол хүмүүс төлөхгүйгээр дэлхийн нэг Монгол хүмүүс сонирхсан хүмүүс бүгд орж болохоор би трэпэн гээд ажилладаг систем төвөрмжүүдэд оксраад ажиллаж байгаа. Танаад ч гэсэн аан годоога онлайн байшаа тохилхтой байж тэмнэл онлайнаар бас явуулж байсан тохилхтой юм байх тийм ээ. За за энэ жилийн онцлог юу вэ? Одоо мэдээж өмнө нь одоо америкэд байгаа хүмүүстэд жижиг хүрээнд явуулж байсан бол энэ жилийн үед дэлхийд тахсан зоолсон Монгол бүх хүмүүстүүдэд зориулсан гэж ойлгож болох уу? Тийм ерөөсөө аа бидний харсан статистикараар л дэлхийг тоорог зугаагаас дээс сараар ажиллаж сурч байгаа зугаагаас 18 насны нэг 18 мянган мөнг бол хүмүүс байдаг юм билээ том сургуулийн насны. Тэгэхээр энэ хүмүүсдээс одоо хэн ч гэсэн өөрөстэй өвсүүл энэ орч болох. Тэгээд бидний хувьд бол монголчуудын хувьд бол нэг олимпиад гэдэг бол математиктээ зөвхөн ариаста математик сайн юм шилдэг хүмүүстүүдийн уралдаан гэдэг юм ойлголт бас байдаг. Тэгээд бид нараас инийг ягдээд энэ бол яг математикийн тийм монгол хүүхдүүдд их хадарлуудчаа яг тэр нэг бидний уламжтай ойлголт юм математик олимпиад гэдэг утгаараа бол бас бишээ бидр энийг улам өргөжүүлээд математик гэдэг юмар хүүхдөдлог орох боломжтой хэн хүссэн болгоно орж боломжтой дэг орсон хаана бүгдээрээ тэг харьцуулаад оноогоо хараад хүүхдүүд би юу ямар хуй явьж юм бэ тэгэ босоод орны ч юм үтэнгийн хүүхдүүд тэгэ харьцуулж үзэх боломжуудыг гаргаж өгч байгаа учраас энэ бол энэ олимпиад нөгөө тал гэж харж байгаа Зөвхөн математикт авьяастай ч юм уу одоо математикт сайн хөгтүүл биш явахно шүү дээ тийм ээ. Юу дөрөлтэй гэсэн сонирхолтой энэ бүх хүүхдөд нээлттэй гэж ойлгож байна тийм үү? Яг тийм. Зэ одоо онлайн олимпиад хийхээр сонисагда тань л даа. Энд дараа бас жоохон тодруулаж яриач. Ямар технологи, ямар платформ дээр а явдаг уу тийм ээ? Одоо шүүгч гэдэг юм уу одоо оролцоохоо одоо ерөнхий одоо зөвхөн байгуултын хүрээнд бас жоохон тодруулаач. Тийм энэ а онлайн хэр хүүхдүүдээс яг асууж байгаа яг ямар аргаар явах бо тайна гэх нэгдүгээр бол хүүхдөл өөрөө веб камераартай компьютер юм уу эсвэл таблет ба бид нар бол компьютер байх ёстой бас ханд болох байгаа заагийг мэдээж интернетийн холболт байх ёстой гэртээ юм уу сургууль дээр юм уу номын санч юм уу араас оч болж байгаа юм хүүхд. Тэгээд бид нар болохоор нэгдүгээр одоо та бүхэдийн ирж байгаа зүүн кол шиг зүүн аппликейшн хэрэглэхийг бодож байгаа хүүхдүүд их хэр нийт одоо орчих жоо хүүхдүүд их хэр бүсийг харах Адилсэн виктори боцгоо орж бодох тесттэн бол одоо яг өргөсөлдөж хийгдэж байгаа. Тэгэхээр бид нар бол хүүхдүүд бол нэг user name password гэх мэт генеритикийг гаргаад өгчихнө. Тухай ууд нь. Тэгэхээр хүүхдүүд бол өөртөө тухай ууд нь линкэн дээр дараад ороод тэмцэнгоодыг бодох нь ийг их гэсэн дэлгэцэн дээр харж байгаа болцоо Dragon Drop буюу одоо Naosuara ингэж хөдлөхтэй батал нуудынхаа хариуцтай аж 50 одоо гурчин график графика Naosuara бацаад зурсан гэрхүү байдалд яг хүүхдээс бол нэг special тусгай skill чадвар шаардсан юм бол байхгүйгээр ер нь л нэг компьютер тоглож чаддаг ямар ч хүүхд байхад ороод хийж болохоор easy байдалд хэл бэрэтэр үүхэв хичээра А тэгээд нэг хүүхдүүдэд л асын бодлого нь ямар хуваах юм, эцэг эх нар ус их асуултууд асууж байгаа. Тэгэхээр бид нар бол аа ерөнхийдөө яг стандарт академик одоо ер нь стандартыг авч байгаа. Америк стандарт дээрээс бид нэг стандарта сонгож аваад тэгээд яг тухайн уугийн насны хүүхдийн програмд л жах ахиунас програм өгөөд тэгээд бидээс бодохноод бодоо цааш явах тусам юм хүндрэх байгаар аа бодлоо одоо системд одсуулж байгаа юм. Тэгэхээр яг хав Тэгээд тухай хүүхдүүд бодогдод дуусан гут н ороонууд нь тухай хүүхд нь шууд бодлогын н оронд тухай хүүхд нь өөрсднөөрөө очиж аа хүүхдүүдийг бол бид нар бүрдэнгийн авг нэрээр нь биш бүх хүүхдүүдийг код код аа хүүхдүүдийг аноним нөгөн тэгэхээр эцэг эхч нар бол ямар нэгэн байдлаар хүүхдийн прайваси ямар нэгэн авг нэрөөр зарлахдахгүй аа зүгээр тэр кодо дараа хүүхдэд өөрсдөө бүнгүүдэ харчна аа бид нар бол бүх статистикуудыг нэгтгээд шинж отов математик олимпиадын хоёр дээр бол можуудаар нь харахад оролцсон хүүхдүүдийн дундаж А са анагарол гэж формамчаа өндөр оноо та гарч ирсэн баруун иргэмиуддыг сайн гарч ирсэн. Тэгэхээр энэ удаа бид ба хүүхдүүдийнхээ бас статистик оо та са анамын дундчаар аль орноос авч байгаа хүүхдүүд аа ямар статистиктэй байна гэдэг үзүүлэлтүүдийг бас бид нар эцэг эхэд гаргаж өгнө гэж бодсоо. Тэгэхээр бас Монголоос бас гатгшаар явуу гэсэн бодтой хүмүүс байх юм бол эсвэл одоо гадаад байгаа хүмүүс аль төрөө нүгхэй гэж бодлагаан бол эдгээр хүүхдүүдихээ сургуулиас хаш хөрглөгдөг бол эндээс бас бид нар яг хийта ярил нэг гогц тогт юм хобэ гэдэг юм ачаач гол ончтай гэж үзэж байгаа. Тэгэхээр бид нар статистикуудыг одоосаа гаргаж нэгтлээ. Тэмцээн хэдэн үе шаттай явахаар байна? Одоо насны ангил гэж яах вэ? За 6-аас 18 насны ангиллын хүмүүстдээ бид нар яг үлхийд ойролцоо стандарттэй яаж авэж төгчрас яг анги анги ангиар нь 12-ааг болгож хадварч болохгүй. Одоочрас 2-2-аар нь бүгэлтгээд 6 бүлэг болгож хуваацсан байгаа юм. Тэгэ ер нь бол нэг Монголын нэг Наадмар нэг гурван өдөр маар нэг 2 2 насараа явууддаг шээ тэр нэтэ маш төс төгөөр 6 сарын 28-аас 31-ний хоорондын нэг өдөр 2 нас явахаар ингээд 6 насаа явуулсан. Тэгэхээр энэ бүгдийг бид нар бас лайвер байгаас энэ төвийн сүлжээг олон нийтэд бас олон нийтийн сүлжээгээр татсна гэсэн зорилготойгаар бид нар бас ажиллаж байна. 28 29 30 31 дөрөв өдөр явах нь тийм ээ. Тий. Лайвер явуул гэдэг нь мана тана face code-оор явуу. А бид нар цайвера фейсбук хоцор аж болж яваад гэхдээ манай Монгол интрэст медиа.com гэх захим хуудас бас бид нар яг олимпиад тохкод альбиасны мэдээллүүдийг яг гүтгэлээ явууж байгаа аа гүтгэлийн ажил бас одоо ч гэсэн явуудчих байгаа тул Монгол интрэст медиа захим хуудас бас бүртгүүлж байна аа тэгээ мэдээж Монгол интрэст медиагийн захим фейсбукийн пэйж дээрээс бас нэмэлт мэдээллүүдийг бид нар байгуулж байгаа за зохион байгуулалт комисс явагдаж байгаа сонголт татчих जैन ямар одоо хүмүүс мөгжлийн хүмүүс ч юм уу тийм ээ тэмцээний яарда зохион байгуулж байна вэ за олон хүн байгаа манай яг Монгол Интерэс багийн медиа багийн үндсэн гишүүдтэй уран гүйтэлч байна за энэ дөр бас багш нарын баг байна за багш нарын багт нэр бол одоогароо сакрименто хаптос баярагч баяраа багш таваатра хаптос тавраа акселик боллоо ажиллаж байна за энэ дүн дээр бол бидний уламжлалт толон өмнөх олимпиадууд дээр бидний бодцоодыг одоо харилцан ажиллаж ирсэн мгийн цохоор тийм буюу багш нарын баг дээр нэмэгдээл Канадын сургуулийн доктор Гантамөр агш бий. За мөн Насаг эрдэмтэн баяра докторос бий. Тэгвэл ана багийнхан бол ажиллаж байгаа. Бас өвчтөдөө сайн оцруулаад өгчдөө бас сайхан шалгууллаад шалгуулах төлөө бас мастасаг ажиллаж байгаа. За хөөе шагналын тухай бас тавьчих мэдээлэл би бас харж ирсэн санаж өдэ мартсан байна л да. Нэгдүгээр байрнд дижилсэн хүмүүс насны насточруурай байгууллх юм уу? Ерөнхийд нь нэг одоо байгууллх юм уу? Эхний одоо байранд орсон хөхд ямар шагналттай байна? За 6 бүлэг бүлэгт хуваацсан байгаа. 6 бүлэг болгон дотроо 6 байртай байгаа. Хөрөл тэгээд тусгай байрын 3 шагнал гээд тэгээд тусгай байранд орсон хөхтүүд маань 100 100 долларын шагналууд ахгүй. Аа алт мөнгө хөрөл маань 1600 400 гэсэн харилцсан мөнгөний шагналыг бид нар одоо гараа тавьчихад бас энэ очиж байгаа. За. За бүтгүүлийн хувьд ямархуу төвшөнд явж байгаа вэ? Хаагдах төхөж байна уу? Хүртэл яаж явж явагдаж байна? Хэрвээ бүртгэлээ соцолсон хүмүүдд бол Монголоос болон босод орноос яаж бүртгүүлэх вэ? За наадчин яг зүг асуулт болоод байна. Бид нэр бас энэ өмнөх төршлөлт нэрээ бас үнэлслээд энэ ажлуудынхаа төлөвлөгөө гаргаж ирсэн чи энэ жил яг хав сар тахалтай холбоотой болтой хүмүүсийн жоохон идэвх нөлөө сулдарсан байна. Бүх альж таараа Монгол төч Америк ч юм дэлхийд аяар бид нарыг яг төлөвлөсэн хэмжээнд бид нарыг автомаркетинг нэг мэдээлэлүүдийн өргөтгөл бас жоохон хүндэр болчихсон учраас би төгсөлийг нь сунтсан байна. Аа бүртгэл бол 5 сарын 20 8 27 өгсөж одоо үлдчих явуулчих. Тэгэхээр бүртгэлийг бол MongolEntesmedia.com цахим хуудас MongolEntesmedia.com цахим хуудасаар очоод одоо дэглэмд мэдээлэлдик хардж байгаа шүү. MongolEntesmedia.com.com Зөв энэ вэб сайт дэмжүүлэн гүртгүүлэх юм байна. За лайв стримиг бас тана энэ саянд дурдсан веб сайт энэ дээр явна. Мөн одоо фейсбук руу шаар дамж давхар дамжиж явах уу? Гэхдээ фейсбукэр нийт 6 хүн 6 бүлэгтэй 6 олимпиад явуудна. Тэгэхээр нэг олимпиад бол нэг цаг орчим явуудах байх. Нэг 40-аас 60 асуулт байх болов уу гэсэн үг дээжлж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс ингэ бодлого ихтэй болж яваад батал госгүйгүй хүнд нэв бас аа тай тундора тодорхой хэмжээний энтертейнмент үйл явдлууд оролцож өдрүүдийн өмнөс юм бас бийцэн мэрэгэн цаг олимпиад зориулж бас бид нар TikTok, Twitch-ийн метадгүйчгийн челленжүүд нараас гаргасан байгаа. Тэрний шалгарлууд гэдэг нь бид нар бас дундуураас хүмүүс нар хэвээр байх учраас яг олимпиад явууч байгаа үед эцэг их наас үздэг хэд нэгэн үүжарэг сонирхолтой байдлаар бид нар шинж чийж байгаа шүү. Аа тэгээд олимпиад баг нэг өдөрт хоёр удаагийн олимпиад явагдаад тэг хамгийн сүүлийн үеийн хаалт я клавио хот оо та шагдал авсан хүмүүсээ зарлаж ингээд 17 удаагийн цаг явнаа аа хаалтын хугацаа хэдний өдөр яг american оо easten time central time тооцож байна вэ яг хэдэн цагийн үед хаалт нь явахдах вэ бидний гаргасан хувираар бол аа чи нэгний өглөө чикагогийн цагаар 9-өөс 11-ийн хооронд явах гэх юм бэ бид нар нийлж гэж. Хний л хамгийн хийх нэг зүйл хамтдаа нийлж нь явчих юм. Тэр нь болохоор 28-ны өглөө 9-өөс 11-ийн хооронд байгаа. Тэгэхээр бид нар ерөнхийдөө яг ихий таяа хийж байгаа учраас цагийн бүсиний стандарт барих хэрэгтэй болдгийм байт. Тэгэхээр анхаараасаа бид нар чикагоос ихэвчлэн бүх цаг уу чикагогийн цагт стандартаар явж байгаа шүү. Бидний мэдээлфт чикагогийн болон Улаанбаатарын давхар цагийн стандартаар цагуудаа зааруулж байгаа. А тийм ба дэлхийн даяар нэг брахаа ингээд хүүхдүүд суудсан байгаа учраас цагийг нь бол өглөөний олимпиад орооныг олимпиад өглөөнийг олимпиад орооныг хийж байгаа. Хааруул хийж байгаа. Тэгэхээр араа нэг хүүхдүүдийн ичээ сургуулийн тагт нь хамгийн одоо оптимал байнагач харсан. Зөө зөө тана тэнцээний тухайг гэлүрэнгийн мэдээлэл ол тана фэйсбүүк гоцсон дээр бас байла штэ. Бага бага. Энийг ширхэлд харуулчих уу те. Тэгээ. Аарч. За ийм тэмцээбэл. За энэ бол видео бага. Магол дэнжс made the company Facebook, TikTok харж байна. За энэ Facebook-т маш дэглэнгийн танилцуулгыг оруулчихсан байна. Та бүхэн энэ харагдаж байгаагаар орж инехөө өмнөний тухай дэлгэнгийн танилцуулга ашиглах нэ. За мэрэгэн зогор гурав тэмцээний тухайд дэлгэнгийн сайхан танилцуулга өгсөн тань маш их баярлалаа. Хүүхдийн боловсролын одоо чиглэлээр саявас өөрөө бас ярьж ялсан шүү дээ. Одоо математикийн олимпиад явуулснаар дэлхийн ямар орнд математик лөө чанартай боловсрол чанартай байна вэ гэдэг эцэг эхчүүд бас нэг лоожмайгийн болно гэдэг бас тийм том санаа хэллээ шүү дээ. За энэ мэтлэгээр маш өргөн далаадтай ажил хийж байгаа танаа хамт олон маш өндөр амжилт хүсье. Баярлаа. Хаахан төгөл төр тгээ зүгээс ямар нэгэн одоо дэмждэг тосолц ца хамтын ажиллагаа байвал манай зүгээс хамтан оролцоход бэлэн байна аа. За их баярлаа. Одоо ингээл яриа хийж байгаа чинь бас их том хамтраа ажиллагаа гэж бодож байгаа. Тэгээд цааш тааштай өгшөө нэг нэг чиглэлийн үйлчлэг байгууллагуудыг нэг цааш та замын үзүүг ут хоорондоо нэг нэгнтэй тустаа ут сууда бизнес хийх туш болох илүү гэж хэвээ. Баярлаа. Төгөлдөр төлөлдүүждүүд мөн хэрэг баяж байгаа. Цөөхөн минуудыг хойлоо тана Монгол энтерс мид компани суулийн үеийн одоо үйл ажиллагаатай алба ботой мэдээлэн үү ямар шинэ үзэгчтийн үсэн хүлээж байгаа ч юм уу те сонирхол татсан ямар нэгэн шинийн зүйл хийж гээд чинь сайтын ер нь төлөөлгөө ямар хөө бай. Тэг бидний хавьд яг оо цаг тахалтай алба ботойгоор мэдээж үйл ажиллагаанууд нь нэлээ суларсан сүүлээ даа гэхдээ бид нар сая өнгөрснөөс хойш гоцоо даа ороод манай явуулдаг тогтмол явуулдаг бие нэвтрүүлгийн 4 дуус 3 3 дуус 4 дуус системөд их хэлсэн 3 дугаар гацсан яваж байгаа авитдрас таш таш та оройн цаг тахал байх болоод их хэл бид нар олон мэдээжлүүд бас ихэр төлөвлөж байгаа за яг өдөөгөр бидний энэ ажил дээр бол бүгд анхаарччихсан байж гээний ажлын дараа бол бидний нэг бас дувасах хэрэг гэдэг төсөл бидэг дувасахын урыг бас хийх энэ зүйлээс хийж хийх юм сонирхол төлөвлөгөөтэй бас байгаа тэгээ тухайн үед нь бас миний дий яа хэрвээ бид нар хийхээр бол За маань сонихолт төслүүд өгөхгүй болох гэж байгаа юм. Та бүхэнд ажлын өндөр амжилтыг дахин дахин хүсье. Өнөөдөр цаг цагаар гаргаж манай үзэгчдээ дэлгэрэнгүй тайлбарыг мэдээл өгсөн таахыг баярлалаа. Баярлалаа. Өнөөдөр манай онлайн яриагдлын дугаартаа Chicago hosts мэгэн зохор 3 математикийн олимпиадыг зохион байгуулж байгаа Монгол интрус медиа багийн хамт олон оролцож мэдээл өглөө. Анхаарал андосн таахыг баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзах уу хэлтэр. Аа баярлалаа.